Өгснөөрөө Бенджамин. Хараагүй штэ. Нүдэнэтэй ойлгоо. За. Өгснөөрөө юм минь. Эдгээр их минь яаж байгаа юм бэ? Дамдрамаар нүдэн юм. Дүү. Энэ одоо нэгтэй нэрээ. Өгмөр энэ юугаараа? Ясан гинэ. Уучлаарай. Тестерэн буцсан ир болох гэсэн гэж миний хайр цогн тестерэн буцсан залуучуудаа гээд. Тестерэн бас юу юм бэ? Хоёрд модулаад байгаа үг штэ. Тестерэн гэдэг эрэгтэй хүний хором юм. Мангуу тогтоо байхгүй тэр зүйл үү? Хөөе мөгөлөө маус минь. Нэг үгээр кулер болмоор байгаа юм биз дээ. Бараг л тийм. Окей, бид бол энэ хорооллын хамгийн кул залуучууд. Чамайг жинхэнэ эр хүн болгох гээд тусалж өгье. Үгүй хэрэггүй дээ. Яасан гинэ? Туслах тэхүү. Гэлтэй наад хувьд үс чинь юу вэ? Ингүүл арай эр хүн шиг харагдах юм болов уу? Ер орк мал шиг л. Инлээгээд тестер бидний жинхэнэ эр хүн болгоод өгье. Хэсэг хугацаанд. Окей, энэ бол жинхэнэ залуугийн төрхтөө. Anime интертэй андуураагүй. Дугуйва энэ хамгийн эр хүн шиг зүйл. Тестер тэр өнөр хангилж байна. Юу яриад байгаа юм бэ? Энэ арай эр хүн шиг байна штэ. Эмэгтэй хувцлалт хийх нь эр хүний хийж чадчих. Тестер нь хайсан гэдэг эмэгтэй хувцтай эрэгтэй хэлж байна. Юу балаад байгаа юм бэ? Гэтэ нэрэл байж болох юм. Хувцлалт болчих одоо нөгөө сайн хүнийхээ талаар ир да. Ким Жин юм гэдэг эмэгтэй л дээ. 22 настай BZ-ийн 7 дугаар орооны 35 дугаар байрны дэлхийд дээр хамгийн хайр хүрм анимегоор үнэхээр игдүүтэй хайр хүрэн тутам инээж байгаа сэтгэл татам. Үгүй. Чи хэр хайртай юм хамаагүй. Тэр чамайг юу гэж боддог гэж байна. Намайг байдаг гэдгийг ч мэдэхгүй шүү дээ. Зүгээр л автобусны буудлын дээр гарсан. Тэгвэл тэр эмэгтэй гэр насыг нь яаж мэдсэн юм? 135 өдөр болгон нууцаар дагаал мэддэг болчихсон шүү дээ. Наадах чинь гэмт хэрэг эргүү минь. Чамайг огт мэдгүй гинэ. Амаргүйндээ тиймдээ гэж одоогийн дөрхөөр сэтгэл хэлжүүлж болж бий. Нэг хувийн магталтай жисэн ч хийж үзэх хэрэгтэй. Энэ бол жинхэнэ нэрийн явах зам. Намайг Ким Жин гэж бодоод эр хүн шиг сэтгэлээ илчлээд үз. Зөө. Надад ирэхгүй гэвэл гэрд чинь очиж баачгаад уус. Эр хүн биш, эр хүн мална. Энэ бол эр хүний сэтгэл илчлэл биш. Жинхэнэ ингэж сүрдэлдэггүй юм. Сэтгэлийн үнэн зөвөөр ойлгох хэрэгтэй. Тэр бол жинхэнэ эрийн сэтгэлийн илчлэлт. Жинхэнэ эрийн сэтгэл илчлэлт. Тэр миний хайртай хүү. Сталины минь дөрөв юм байна та. Сурсан юм марталгүй. Татгалзсан чарамсааргүй үнэн сэтгэлээсээ илчлээ тэр. Мэдлээ. Уучлаарай. Анхны ярцаар дурлсан юм аа. Надад үерхэж. What the fuck? Дуртай яа.